байдаг. Огцон өөрчлөгдөж 50 хүүхэд цочмог бол идэвхэн буурах. Нийтж байсан хүүхэд одоо эсрэгээр зожигрох, уур бухимдлаа гадагшруулахдаа төрөмгийн авирлах, томчуудыг бол эсэргүүцэх, тэдэндээ сөргөлдөх, нийгмийн хэв зурмыг зөрчих зэргээр бол илэрх магадлал нь бол их өсдөг. Тэгэхээр яг тухайн хүүхдэд өөрт нь одоо маш сайн зөвөр ойлгож энэ чинь одоо ийм чухал ач холбогдолтой хэрэгтэй чи ихгүй болохгүй гэдэг зөвөр ойлгох зүгээр шууд одоо тулгын шаардах одоо хүчээр хийлгэх юм уу эсвэл одоо чи заавал тийм юм хэрэглэхгүйгээр аль болох ивэр үзэх хэрэгтэй одоо харагдаж байна. За энэ өсвөр насны хүүхдүүдийн нөгөө дотоод төрлийн бочирхай идэвхтэй ажиллаж тэр нь мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагаанд нөлөөлж байгаатай холбоотой юм байна. Яг тэгэхээр шилжилтийн нас нь нөгөө маш хурдтай ингэж яваад өсөлтөнд хүртэл ингээд хурдтай яг эд өсөж байгаа үедээ бүр 8-аас 12 см өндөр хүртэл өсөж байгаа байхгүй. Тэгэхээр тэр огцон хурдан өсөж байгаа хүүхдийн сэтгхүүд нь хүртэл тэр нь одоо нөлөөлөд авах болохоор өөрөлдөө гэж бодоогүй ч гэсэн өөрөө ирэхгүй цаанаас ингээд хүүхүүд ингээд эсэргүүцэх тийм хандлагыг гаргадаг юм байна. За тэгээд мөн түрүүн дээр дурдсан нөгөө найз нөхдийн харилцаа бол маш чухал байдаг. За тэгээд найз нөхдийнхөө хүрээлэлд бол одоо найз нөхдтэйгээ одоо нийлэх, хамт цагийг өнгөрөөх, за мөн тэгээд нөгөө сонирхсан зүйлээ хамт хийхээсээ гадна найз нөхдийн дунд бол өсвөр насны хүүхдийг чи одоо нөхөд одоо энийг чи яагаад хийж байгаа, энийг яах гэж ингэсэн, чи юу нэг муу байна тэр гэсэн одоо өөрийн чиглэсэн сөрөг хандлагыг найз нөхдийн хүрээллийн дунд хэлэхгүй байвал зүгээр юм уу тусны өөртөө уулзаж ярих зүгээр юм уу гэж санагцсан. За ингээд тэгээд ер нь тэгээд одоо найз нөхдөг нь одоо багш сургуулийн мөрөглөлт юм зөвлөж гисэн найз нөхдөг нь л одоо харьцаж тэднийг сонсож байх тийм харилцааг л нөгөө үүсгэх ёстой болов уу гэж бодож байна. Одоо тэгээд би ч гэсэн өөрөө одоо яг өсвөр насны хүүтэй тэгээд одоо хүүхдтэйгээ ингээ харилцахтаа ингээ аль болох ингээ сонсоод ингээ ойлгохыг ингээ хичээдэг ч гэсэн ингээ заримдаа ингээ яахааргүй өөрийн ихгүй ч юм уу одоо чи заавал тийм нэг гээл те чи одоо чи яг заавал энийг хийчихэд дараа нь тэггээд нэг заавал нэг тийм тулгын шаардлагыг өөрөө ихгүй бол гаргасан байдаг. Одоо энэ сэдвийг судалж байгаа хавцандаа бол ойлгож авлаа. Тэгээд болоод энэ одоо өсвөр насны хүүхдүүдтэй эцэг их болно бол багш нар нь бол түүний амт нөхөр, найз, дотны найз, зөвлөгч нар байх, тэдэнд дэмжлэг үзүүлсэн тусламж урам сайшаал үзүүлж байх мөн шаардлага ойлгож хүндлэлтэй хүндлэх харилцаатай хостуулах, тэдэнд бүтээлч илүү сонирхолтой эзлэрээр ажиллах, анхаарлыг нь өөртөө хандуулах, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжийг нь энэ юу нэг аягүй чухал юм шиг байна. Яг л нөгөө тухайн хүүхэд юу бодож байна юм бэ? Дотоод сэтгэлийг илүү таньж мэдсэний үзнээрээ ажиллах. За тэдний сөрөг үзэгдлүүдэд шүүмжлэлтэй хандахдаа хор уршигыг нь сайн тайлбарлан ойлгуулах, тэдний хүсэл сонирхлыг хөдөлгөх, бид асан байдлыг нь дэмжиж тухайн ажил дур сонирхолтой болох нь одоо зөв хүн болон төлөвлөлт чухал ач холбогдолтой юм болов уу гэж бодож байна. Ер нь зөв хүн болж төлөвшнө гэдэг чинь манай улс орон цаашдаа одоо хөгжихийн нэг их үндэс юм бол зөв хүн өөрийгөө за яг гэрээ засаас төрөө зас гэдэг шигчлэн тэгэхээр хүн зөв иргэн Монгол улсын нэг иргэн ч гэсэн зөв байхын үүднээс энэхүү итгэлийг тавилаа. Тэгээд үргэлж энэ бүхнээс харахад бол багш хүн гэдэг нь одоо сайн мэдлэг боловсрол ур чадвартай байх юм зэрэгтэй одоо зайлшгүй одоо сэтгэл судлаад хүнс гадна бас менежер байх ёстой юм болов уу гэж энэ дүгнэлтэнд одоо хүрсэн. Тэгээд энэ сэдв маань одоо ер нь маш том сэдв. Тэгээд сэтгэл судлалын хичээлийг одоо сурж байгаа хугацаандаа одоо үзэж яажсэн болохоос ш танилцчихсан болохоос сонсчихсан болохоос яг тэгж яагаагүй тэгээд нэг тэг судалж байгаагүй. Тэгээд энэ дээр болохоор юу жид түмэн дэлгэр гэдэг сэтгэл судлаач хүмүүсийн сэтгэл зүйн зарим асуудал гэсэн
гэсэн номыг тэгээд мөн Хакам Ятан гэдэг нөгөө би хүүхдээ ойлгохоо байлаа гэдэг эмпати төвөөс түрк хэлнээс орчуулсан гаргадаг тийм гэр бүл судлалын тийм байгууллага шиг байна. Тэгээд тэдний төвөөс ингэж гаргадаг ном. Тэгээд мөн өдрийн сонин өсвөр насны хүүхдийн сэтгэл зүйн онцлог 2017 оны 8 сарын 17 гэсэн. Тэгээд мөн Монгол цэцэг гэдэг нэг юуны тоо сургуулийн гишүүний өсвөрийн насны хүүхдийн сэтгэл зүйн онцлог гэсэн эдгээр хүмүүсийн бичиж судалсан материал дээрээс үндэслэн нэгтгэн дүгнэж одоо тавилаа. Дааштай ерөнхийдөө одоо 44 сурагчтай ажиллаж байгаа учраас энэ 44 хүүхэд болгон дээр тухайн хүүхдийн одоо сэтгэл зүйн онцлог темперамент нь яг ямар юм тухайн хүүхэд одоо ямар орчинд өсөж одоо гэртээ ямар орчинд өсөж хүмүүжж байгаа тэгээд сурах нөхцөл бололцоог эцэг их одоо ард ирэх нь яаж хангаж өгсөн одоо хичээлийн хэрэглэгдэхүүн одоо ширээ саналаас ахуулаад бидний одоо гол хэрэглэгдэхүүн ч болоод одоо төгдрөөр урж шүү дээ. Төгдрөөр хөгжим хэдэн байдгүй юм мөн эцэг их нь ямар боловсралтай юм ямар ажил эрхэлдэг ерөнхийдөө хичээлээ одоо өөр дүнтэй болгохын тулд энийг бол маш судлах нь шаардлагатай юм гэж бодогдоод байгаамаа. Тэгээд яг энэ дээр бол маш их цаг хугацаа зарцуулагдана. Тэр бол мэдээж ойлгомжтой. Тэгээд үүнээс гадна насныхад манай нөгөө нийгмийн ажилтан маань ямар яг нэрхлийн хүн байдаг юм болоо. Тэгээд ингэж нийгмийн ажилтан бас энэ тал дээр бас илүү ингэж сэтгэл судлалын талаас одоо хүүхдийн сэтгэл зүйч тийм нийгмийн ажилтан хүүхдийн сэтгэл зүйн мэргэжлэр одоо нэрхлийн хүн байвал одоо бас илүү зүгээр юм болоо. Хүүхдийг хөгжүүлэхдээ бид нар угаасаа манай багш нар бүгд л тэгдэг шүү дээ. Эцэг их хүүхэд ашгуур хамтарсан хамтарч ээж хүүхдийг бол хөгжүүлж төлөвшүүлж өгдөг. За тэгэхээр энэ дээрээс бол нийгмийн ажилтан хамтран оролцоосэй гэж бас болж байгаа маа. За их баярлалаа. Баярлалаа. Одоо нөгөө доор хурал бас яагаад байгаа учраас од гэрэл өгшийг хурдан ихтгэлээ тавиулаад урд руу оруулъя. Нөгөө файл байх болсон байна. За цаг алдчихаар яриаг авчи да. Миний сонгосон сэдв болохоор фортепиано буюу түүхэн төгөлдөр хуурын сэргэн мандал ач холбогдол дэлхийд дахна өнөөдөр гэсэн сэдв ба. Ерөнхийдөө л том хүрэг хамарч байгаа сэдв боловч манайхан Монгол улсын хэмжээнд бол яригдаагүй сэдв байгаа учраас зайлуулах хамаад өнөртүүлэх хичээлээ. Тэгэхээр фортепиано буюу түүхэн төгөлдөр хуур гэж юу хэлээд байгаа юм бэ? Тэгэхээр түүхэн төгөлдөр хуурын дэлхийд дахна фортепиано гэсэн нэршлэр 1950 оноос хойш нэршиж байгаа. Пианофорте хэмээн бидний өнөөдөр нэрлэж байгаа орчин үеийн төгөлдөр хуурнаас ялгахын тулд тодруулах юм бол 18 дугаар зууны болон 19 дугаар зууны ихэнх үеийн хөгжмөнүүдийг одоо дараалтад хөгжмөнүүдийг фортепиано хэмээн нэрлэж байгаа. Энд бол түүхэн төгөлдөр хуурнууд гэж нэрлэж байгаа дотор клавичембало, клавикорд гэсэн одоо Кристофоро Бартоломеогийн одоо чанга аяар тоглох боломжтой болсон төгөлдөр хуурнуудаас өмнөх тэр үеийг хамааруулах байгаа шүү. Тэгэхээр энийг нэгдүгээр маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө яг 1700-аад оны ихэр бий болсон Кристофоро Бартоломеогийн одоо бий болгосон гравичембало
piano e forte гэсэн тэр